За энэ бас аймаг нийслэл Сомд үүргийн иргэдийн төлөөлөгчдийн урлагийн сонгуулийн тухай хууль гэдэг. Энэ тухайн аймаг нийслэл Сомд үүргтэй бол бас л улсын хурлын одоо гишүүнийг сонгохтой адил өөрсдийнхөө төлөөллийг сонгох юм чухал хуулаа. Тэгээ энэ хуулийн одоо хугацааг сонгох гэд орж ирж байна. Хугацааг сонгох гэж байгаа чинь дараа нь өөрчлөлт энэ саяхан гишүүдийн хэлээд байгаа хардж асуугаад байгаа өөрчлөлтүүдийг хийнэ л гэсэн үг шүү дээ. А тэрийг хийхгүй юм бол энэ хугацааг сонгох юм шаардлага байхгүй. Тэгэхээр энийг яг тухайн үед нь бас энэ их хурлын сонгуулийн тухай хууль энтрийн үед ядаж хилцэж эхлээд яахгүй яг ингээд цагийн тулгаж орж ирээл. Тэгэл цаг хугацааны юм хайчинд оруулаад ингээд сонгох гэж байгааг бол дэмжихгүй. За энэ орнотогт чинь яг энэ маш их асуудлууд байгаа өнө. Одоо энэ бидний өмнө нь батлсан нэгжийн тухай хууль гэд ярьж байгаа энэ хууль. Энэ хуулийн дээр орсон өөрчлөлтүүдээс ч одоо амьдралд сумын иргэдийн хурал дээр багийн иргэдийн хурал дээр маш их саад болж байгаа тэр тэргүүлэгчдийг байхгүй болгоод тухайн үед нь дарга нарыг сонгож хуралдуулна гэд. Дарга хий сонгох хүн байхгүй. Асуудлаа яг аваад яваад одоо шийдэд гарчих ийм асуудал байхгүй болоод гацаанд орсон ийм асуудал байна. Тэгэхээр энэ зүйлүүдээ бид нар бас урьдчилж яг энэ хуульд өөрчлөлт оруулах гэж байгаа шиг анзаарч шийдмээр байгаамаа. За тэгэхээр энэ хуулийн дээр за одоо мэдээж хугацааг нь 6 сар болгоод оруулаад ирэхээр 6 сарын төгөөд ирэхээр орон нутгийн сонгуулийн тухай хуульд өөрчлөлт оруулнаа ийм заалт гэд мэдээж яригдах бах. Тэгэхээр яг энэ дээр бас одоогор бол нөгөө хугацаа сонгох гэж байгаа учраас яг тодорхой орсон зүйл байхгүй хаал гэж ингэж ярих хэрэг зүгээр бодсон зүйл бол улсын хурлын сонгуулийн тухай хуулиа бид нар энэ холимог тогтолцоотой болгоод ингэ явцсан. Тэгэхээр энийг бас президент болгоод орон нутгийн сонгууль руу сонгуулийн хууль руу буулгах юм уу яах юм хүмүүс асуугаад байна шүү дээ. Их хурлаа юм болгочоод аймаг нийслэл Сомд үүргээ яах юм бэ? Энэ чинь бас нэг улс юм бол ингээд нэг зарчмаар ингэж явдгүй мө гэж маш олон хүн асууж байна. За хоёрдугаарт энэ орон нутгийн сонгуулийн төрийн байгууллагууд оролцдог асуудлуудыг бол бид нар дараагийн удаад бол ярих зүйтэй. Цагдаагийн байгууллага. За тэгэл одоо бас энэ захиргааны одоо сумын хамгийн газрын ажилтангууд босоо тогтолцоотой агентлагууд гэдэг бүгд оролцоод сонгуульд оролцоод явчихдаг. Энэ асуудлыг нь бол хааж тэнд улс төрчлөлтийг багсгах тал руу асуудлыг шийдэх хэрэгтэй. Нөгөө талаараа тэр улсуудаа ч гэсэн тайван амглан ажлын хийлгмээр байгаа. Тэр улсуудад улс төрийн хараат байдлыг бас бууруулах ийм одоо шаардлага байгаамаа. За зардлын тал дээр бол одоо хинч дэмжих ах вэ? Энийг бол ер нь дэмжихгүй бол ер нь бас л улсын хурлын сонгуул гэлтгүү, орон нутгийн сонгуул бол дутхгүй л мөнгөний сонгуул болж байгаа. Телевизээр, самбарт за тэгэл ухуулах чадар туслах жахваас гэсүүлээд энэ юм бол бас бууруулад энэ зардал бууруулах тал дээр нь бол бүр доривтой арга хэмжээ авах нь дээр ухаа гэж ингэж ойлгож байгаа. За би бас Батцуур гүшүүнтэй адилхан мэдээлэлтэй байгаа. Тэрний үгээр нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн урлын төлөөлөгчийг бол дүүргээс нь сонгох юм байна. Аймгийн иргэдийн урлын төлөөлөгчийг сумаас нь сонгох юм байна гэдэг асуудал яригдчих байгаа юм. Яригдж байна гэдэг чинь байна л гэсэн. Тэгэхээр энэ нийслэлийн иргэдийн гол асуудлыг шийддэг нийслэлийн иргэдийн урал, аймгийнхаа асуудлыг шийддэг аймгийн иргэдийн урлын асуудал чинь нэг шат доошо буух юм биш үү? Тэр энийг дараа хууль санаачлагчд бас анхаарна зэ гэсэн.